Саншайн Виллеж хотгоны оршин суугчид уснаасаа хордож, зарим оршин суугчид эрүүлэндийн байгууллагад хэвтэн эмчилүүлж байна. За анхнаасаа төвийн шогонд холбогдоогүй байсан учраас иргэд үндтний усаа гүний утгаас авдаг байжээ. За гэтэл тухайн уснаас гидсний савхансар иголь илэрсэн. За мэрэгжлийн хэлийн ерхий газар халдвар бүтэн судлалын үндэсний төв зэрэг байгууллагууд ариутгал халдваргүйтэл оршин суугчдыг мэдээлэл хангах ажлыг зохион байгуулж байгаа. За үүссэн асуудалтай холбоотойгоор хотын дарганы зүгээс үүрэг чиглэл өгчээ. Мөн төвийн шогонд холбогдоогүй бүсүүдэд байгаа орон сууцны газрууд албан байгууллагуудад ариутгал халдваргүйтэл хийхийг сануллаа. Манай одоо зарчгийн ажлын алба улс суугийн удирдах газар орон сууц нийтийн аж ахуйн газар гээд одоо сүүлийн 7 хоног шахуунд өдөр шөнөгүй ажиллаж байгаа. Шугамын цэвэрлж байгаа. Тэр банкын цэвэрлж байна. Ариутгалыг хийж байна. Айл өрхүүдийн бас одоо тэр халдварт өвчнөөс үрсэн сэргийлэх үүссэн нөхцөл байдлыг арилгахтай холбоотой олон ажлууд хийгдэж байгаа. А энэтэй холбогдуулаад хэлэхэд бол 90 зүгээрийн цэвэр усны аюулгүй байдал гэдэг юм энэ дээр ямар хэмжээнд байна вэ гэдгийг л харуулж байна. За удахгүй тус хотод явагдаж байгаа шалгалтын ажил дуусна. За үүний дараа ямар арга хэмжээ авах тодорхой болно. За бид энэхүү мэдээллийг та бүхэндээ үргэлжлүүлэн хүргэх болно. За иргэд бол ингээд ийм хүн бол